За хэд хоногийн өмнө Солонгост Сөүлийн хавар гэх нэртэй кино нээлттэй хийсэн. Маш их олон солонгосчууд үзэж байна. 1979 оны 12 сарын 12-нд болсон явдлыг тэр чигээр нь харуулж байгаа кино. Би уржигтэр энэ киног үзсэн яг эхлэн цагаас нь ахуулаад дуусан тусдал нэг ч удаа анхаарал сарнисэнгүй. Үнэхээр сонирхолтой байсан байна. Шуналтай, амбицтай, бусдыг боддоггүй зөвхөн өөрийгөө боддог хүн. Энэ эрх мэдлийг олж авахын тулд ямар аимшигтай үйлдэл хийсэн байна? Золбоо ТВ яг одоо та бүхэндээ ярьж өгье. Солонгосын хамгийн анхны эмэгтэй ерөнхийлөгч Пак Кынегийн аав Пак Чонги гэж ерөнхийлөгч байсныг та бүхэн мэдж байгаа. 1979 оны 10 сарын 26-нд өөрийнхөө баруун гар хүсэн Тагнуулын төв газрын командлагч Ким Жэг Юд буудуулж алуулсан. Буудуулж алуулсан Пак Чонги ерөнхийлөгч өөрөө цэрэг хүн байсан. Дээрээ байгаа албан тушаалтнуудыг цавчсаар агаад цэргийнхаа хүчийг ашиглаад өөрөө ерөнхийлөгчийн суудлыг 18 жил суусан. Пак Чонгийн ерөнхийлөгчийн зүүн гар нь өөрийнх нь бие хамгаалагч байсан Чажи Чой, баруун гар нь Ким Жэг Ю байсан. Гэтэл энэ Ким Жэг Ю өөрийг нь бие хамгаалагч Чажи Чойтой нь буудаад алчж байгаа. Ким Жэг Ю баривчлагдаад цэргийн шүүх урлаар ороод цаазаар ахуулах ялыг сонссон. Цаазаар ахуулахаасаа өмнө Пак Чонгийн ерөнхийлөгчийг алсан шалтгаанаа тайлбарлахдаа ерөнхийлөгч ардчлалыг хүсээгүй. Цэргийнхаа дарангууллаар ард иргэдэд дарангуйсаар байсан. Би энийг нь эсэргүүцсэн. Ард иргэдтэй би ардчлалыг бэлгэсэн гэж хэлсэн байдаг. За, өмнөд Солонгосын эрх мэдлийг тэр чигээр нь атгахжсэн 3 хүн нэг өдөр байхгүй болсон. 2 нь алуулаад 1 нь баривчлагдсан. Ерөнхийлөгчийг алсан алхахыг мөрдөн байцааж шалгахын тулд цагдаа цэрэг прокуророос нэгдэж агаад хамтран ажиллах хилцгийг байгуулсан байна. Энэ хилцгийн толгойлогчоор хэн томилогддог вэ гэхлээр Чондуан. Тухайн үед Чондуан хошуулч генерал цолтой байсан. Нэг өдөр сэрсэн прокурор, цагдаа, цэрэг бүх эрх мэдэл нь өөрийнх нь гарт орчиж байгаа байхгүй. Тэгвэл яагаад заавал энэ хамтран шалгах хилцсийн удирдахчаар Чондуаныг томилсон болов? Солонгосын цэргийн академиг төгсөгч генерал цолтой 200-аас 300 хүмүүс цугларсан Ханаавэ гэдэг нэртэй бүлэг байсан. Цэрэг айрам гэдэг улс их орны хамгаалах үүрэгтэй болохоос ш хуваараа ямар нэгэн бүлгийг үүсгэж болохгүй, бүр хуулиараа хориотой байдаг. Гэтэл энэ Ханаавэ гэх бүлэг нь 200-аас 300 генерал гишүүнтэй байсан. Энэ хэдийн арыг нь хин хариуцдаг байсан бэ гэхлээр буудуулж алуулсан Пак Чонгийн ерөнхийлөгч. Арыг нь хариуцдаг байсан Пак Чонгийн ерөнхийлөгч буудуулад алуулчлаа. Баруун зүүн гар нь хоёлоо нэг өдөр байхгүй болчлоо. Ханаавэ бүлгийн гишүүд нь дэмтсээр байгаад энэ хэргийг шалгах удирдахчаар Чондууханыг томилчлоо. Бурхангу газрын бомб галзуур нь хэчээр энийг ч авчирч шалгаад, тэрийг ч авчирч ирүүдэн шүүгээд ёстой нэг дураараа айлч эхэлсэн. За, Чондууаны энэ хийж байгаа үйлдэл дургуутсан нэг хүн гарч ирсэн. Энэ нь хин бэ гэхлээр армийн штабын дарга Чонсон Ха. Албан тушаалаар ярих юм бол Чондууаныг бодвол хамаагүй илүү цолтой хүн байсан. Ерөнхийлөгч батлан хамгаалахын сайд, за тэгээд тэрний доор нь ажилладаг хүн байсан байна. Чондууаныг энэ чигээр нь орхих юм бол нөө Ханаавэ гэх генералаас бүрдсэн цэргийн бүлэг нь цэргийнхаа хүчийг гартаа атгаж хагаад ёстой юу хүснэ хийх юм бэ? Энэ Чондууаныг хөдөө явуулъя гэсэн шийдвэрийг гаргасан. Синдрела, Тебан, Пегүг Тугтуу. Энэ гурван бүтээгдэхүүн маань 20% хямдарч байгаа юм байна шүү. Солонгосчууд нүүрнийхээ арьсыг толихоор эрүүл чирэг гой харагдуулахын тулд гоо сайхны имлэг ороод энэ Пегүг, Синдрела, Тебан гэх энэ гурван төрлийн тариаг маш их тариулдаг юм байна. Гэтэ одоо заавал гоо сайхны имлэг ороод тариулаад байх шаардлагагүй болсон. Энэ гурван төрлийн бүтээгдэхүүнийг уухад хангалттай. Магадгүй та найз охиндоо шинэ жилээр ямар бэлэг авч өгөх вэ? Толгоогоо гашлахаа сууж байгаа бол энэ гурван бүтээгдэхүүнийг аваад хөдөл болно. Солонгос дээрэд гоо сайхны имлэгт тариуснаас ялгаагүй. Энэ бүтээгдэхүүнд юу юу орсон, ямар орц найрлагатай юм? Арьсанд хэрхэн яаж нөлөөлдгийг дэлгэрэнгүй мэдээллийг description хэсэгт үлдээсэн линк хаягнаас аваарай. Хэрвээ Солонгос купанаас захиалж авах гэж байгаа бол 80,000 оноор үнэтэй авъя шүү. Доорх дугаарлуу залгаад 20% хямдарсан үнээр нь аваарай. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.
Ханаавэ гих бүлгийн гишүүд Солонгосын цэргийн армийн эн тэнд байсан учраас Чондуу ханыг хөдөө томилтоор явуулах гэж байна гэсэн мэдээлэл нь Чондуу ханы чихэнд яваад орсон. Чондуу хан мэдээ зүгээр хөдөө яваад өгөхгүй штэ. Энэ нэг эрх мэдэл өөрийнх нь гарт ороод ирчихэж байгаа юм чам. Эсвэргээр энэ Чонсуу ханыг баривчлах төлөвлөгөөг зохиож эхэлсэн. Хоёр одтой хошууч генерал байсан Чондуу хан дөрвөн одтой армийн штабын дарга Чонсуу ханыг баривчлахын тулд ямар нэгэн шалтгаан гаргах хэрэгтэй. Ямар шалтгаан гаргасан бэ гэхээр 10 сарын 26-нд Кимжээг юу ерөнхийлөгчөө буудаж унгааж яхад армийн штабын дарга Чонсун Ха нөгөө өрөнд нь сууж байсан байгаа. Та тэр өдөр ерөнхийлөгчийн хажуу өрөөнд юу хийж явсан юм? Кимжээгтэй ямар нэгэн холбоотой биш үү гэсэн шалтгааг гаргаж ирэх гэсэн аль хэдийн энэ нь цэргийн шүүхээр ороод ямар ч холбоогүйгээд шийдэгдсэн байсан. Тэгвэл өөр нэг шалтгаан гаргаж ирэх хэвээр. Тэр нь юу байсан бэ гэхээр та Кимжээгээс их хэмжээний мөнгө авсан юм шүү. Энэ нь ямар ч баримт нотлохоо байхгүй зүгээр л таамаглал. Хичнээн өөрт нь цагдаа прокурор цэргийн хүч байгаа ч гэсэн бас юм дестараа гэж байх ёстой. Ерөнхийлөгч батлан хамгаалахын сайд тэрний доор ажиллаж байгаа армийн штабын дарга очиж баривчлахын тулд ерөнхийлөгчөөс заавал зөвшөөрөл авсан байх ёстой. 1979 оны 12 сарын 10-нд Чондуу хаан Ханаавэгийн гишүүд генералуудаа гэртээ цуглуулж хагаад армийн штабын дарга Чонсун Хаг баривчлах төлөвлөгөө гаргасан. Энэ төлөвлөгөөг юу гэж нэрлсэн юм бэ гэхэлэр төрсөн өдрийн баяр. Эй, Ханаавэгийн гишүүд, ах нар минь, дүү нар минь та нар сонсч дээ. Солонгосын эрх мэдлийг бүрэн гартаа атгах боломж бидэрт ирлээ. Намайг жоохон дэмжиж өгөх юм бол та нар юун генерал цол, тэрнээс илүү эрх мэдлийг би та нарт амлаж байна. 1979 оны 12 сарын 12-нд төрсөн өдрийн баяр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхээр Ханаавэ бүлгийн гишүүд үндэсний батлан хамгаалах яамны армийн штабд цугларцгаасан. Чондуу ханыг төлөвлөгөөгөө биелүүлэхэд саад болж исэн хоёр хүн байсан. Сөүлийн армийн удирдагч генерал Чантэван, нөгөөх нь тусгай хүчний командлагч Чомбёнжу. Чондуу хан төлөвлөгөөгөө маш нарийн явуулж эхэлсэн. Хоёр саад болоод байгаа хүн байгаа шүү дээ. Энэ хоёрыг яаж хийж гад аргалахгүй бол болохгүй. Яагаад вэ гэхээр нэг нь бүр Сөүлийн армийн удирдагч, нөгөөх нь тусгай хүчний командлагч. Энэ хоёр хүнийг оройн хоолнд урьсан байгаа. Нөгөө хоёр нь итгээд яваад очсон. Чондуу хаан өөрөө байдгүй. Чондуу хааны доор ажилладаг байсан цэргүүд нь а удахгүй генерал ирнэ, та хоёр жоохон хүлээж эгээд аргалаа л байлгаадсан. Чондуу хаан энэ үед хаан байсан бэ гэхлээр Чонсун Ха армийн штабын дарга баривчлах зөвшөөрлийг авах гээд ерөнхийлөгчдөө очиж уулзах гээд явж байсан. За энэ үед давхар Чонсун Хааг баривчлах гээд 65 цэрэг Чондуу ханаас тушаал аваад гэртний яваад очсон байгаа. Таны кимжээгээс мөнгө авсан хэрэгээр шалах гэж байна. Та бидэртэй хамт яваач. За мэдээж армийн штабын даргын уурын төрн. Юнном шакитри юу яриа солиорцоогоод байгаа. Намайг баривчлах тушаалыг зөвхөн ерөнхийлөгч өгдөө. Би өчигдөр гэхэд л ерөнхийлөгчтэй ярьсан. Байж ээ. Би ерөнхийлөгчтэй яриадахыг уцаа авах гэсэн нөгөөд бол нь шууд хажууд нь хамгаалж байсан цэргүүдийн зодоод Чонсун Хаг хүчээр баривчлаад авна. Арын сарын 26-нд Пакчонгийн ерөнхийлөгч буудуулаад алуулсан. 2 сарын дараа тухайн үеийн ерөнхий сайд байсан Чэ Гю Ха ерөнхийлөгчөөр төр зур томилогдсон байсан үе. Одоо энэ Чэ Гю Ха ерөнхийлөгч Чонсун Хаг баривчлах эрхийг өгчхөл юм бол Чондуу ханы төлөвлөгөө биелэх гээд байна. Гэтэл зөвшөөрөл олохгүй. Чи армийн штабын дарга баривчилж шалгах гэж байгаа мó? Батлан хамгаалах сайдтайгаа ярилцсан юм уу? Батлан хамгаалах сайд гэдэг нь армийн штабын даргын яг дээр цолтон ерөнхийлөгчийн доор гэсэн үг. Би энэ асуудлыг батлан хамгаалах яамны сайдтай чинь ярилцж байгаа болоё. Одоо Чондуу ханд цаг واخгүй хурдан батлан хамгаалахын сайдаа олж уулзахгүй бол болохгүй. Тухайн үеийн батлан хамгаалахын сайд нь Нуу Чэ Хён гэх хүн байсан. Уцаар ярих гэсэн холбогддгүй гэрт нь очисон байдгүй хайцсан байсан бэ гэхлээр тухайн үед Чонсун Ха гэрт нь очиод баривчлахдаа гадаа нь буун чимээ гараад хүчээр зодоод баривчлаад аваад явж байгааг нь цонхоороо харсан байсан. Тэнгуута гэр бүлээ дагуулад Америкийн элчин сайдын яам дээр очиод нуугдсан байсан байна. За ингээд Чондуу ханы төлөвлөгөө нь урж эхэлж байгаа. Хоол идэх гээд хүлээгээ сууж исэн Чантэван Чомбёнжу хоёрт энэ мэдээлэл нь очсон. Армийн штабын даргаыг хүчээр баривчлаад аваад явчлаа. Энэ хоёр нь тэр мэдээллийг сонсонгуута шууд цэргийнхаа арми руу буцацгаасан. Үндэсний батлан хамгаалах яамны армийн штаб нь Сөүлд байдаг юм байна. Энэ доктор хэн байгаа вэ? Өнөө Чондуу ханы Ханаавэгийн гишүүд генералууд цугларсан байгаа. Одоо эдгээр очиод баривчлаад авахд л болно. Угаасаа ерөнхийлөгчийн зөвшөөрөл өгөөгүй байхад армийнхаа штабын даргаыг хүчээр баривчилчлаа штт. Энэ хүмүүс бол яалт ч хүү босгочд.
Сөүлийн армийн удирдагч генерал Чангтэван энэ цугларсан байгаа генералууд руу залгаад хэлсэн. Та нар яг одоо наана байж бүгдий ч очиж танкаар дайрж алан гэж мэдэрээ. Нөгөө хэдэн сандарсандаа Чондуван руу залганаа. Чангтэван, Чонбёнжу хоёр мэдчлээ. Одоо бид нар яах юм бэ? Чи ерөнхийлөгчөөс зөвшөөрөл авсан уу? Чондуван 21 цаг 30 минутанд ерөнхийлөгчийнхөө өрөө рүү зөвшөөрөл авахгаа дахиад орсон боловч зөвшөөрөөгүй. Гэвгүй би энэ дээр чинь гарын үсэг зурч чадахгүй. Батлан хамгаалах сайдтай чинь ярилцчихэж болно. Тэгсэн нөгөө батлан хамгаалах сайд нь хаана байгаа нь мэддэхгүй. Нуугтаад алгуул. Гэтэл Чондуванд найдвар байсан. Тэр нь юу гэхлээр нөгөө ханаа вэ? Сөүлд цугларсан байгаа генералуудынх нь хүч нь байгаа шүү дээ. Одоо л Чондуван ерөөсөө хүч ашиглахаас өөр аргагүй байдалд орсон. Энэ Чангтэван Сөүлийн армийн удирдагч генералыг баривчлахаар тусгай хүчний арми 1-р ангийг хөдөлгсөн байна. За гэтэл тамгын газрын дэд дарга Юнсон Мин энэ тусгай хүчний армийн 1-р ангийн дэслэгч рүү залгаад цэргийнхаа хүчийг татаж авахыг тушаасан. Та нар ч одоо юу болоод байгаа юм бэ? Галзуурчаагүй үстэй. Яагаад хоорондоо байлдах гээд байгаа юм? Энэ дэслэгчийн хувьд бол яхаа мэдхээ болчихж байгаа юм л да. Чондуван залгаснаа Чангтэваныг баривчлагэддэг. Тамгын газраас нь залгаснаа армиа буцааж татгээдээд. Энэ үед Сөүлийн армийн удирдагч генерал Чангтэваны уур нь маш их хөрсөн. Кёнги Янжууд байрлах 26-р анги Капионд байрлах армиг хоёр зэрэг хөдөлгөөд энэ Сөүлд байгаа генералуудыг баривчлах тушаалыг өгсөн боловч аль аль нь хөдлөхгүй. За шалтгаан нь юу ихлээр Сөүлд байрлах энэ үндэсний батлан хамгаалах яамны армийн штаб дотор бүх мэдээллийг авах боломжтой төхөөрөмжүүд нь байдаг юм байна. Тэгэхээр энэ генералууд хоорондоо юу ярьж ийн хаашаа цэргүүдээ хөдлөж ийн бүх мэдээллийг энэ ханаа хөгийн генерал гишүүд авч ийсэн гэж ойлгож байна. Чангтэван генералд эцсийн найдвар үлдсэн. Тусгай хүчний армийн 9-р анги Чондуаны гарт ороогүйсэн. Аз усад энэ 9-р анги нь Сөүлээс 1 цагийн зайтай. А бусад цэргийн ангиуд нь болохоор Сөүлээс дор айж 2-3 цагийн зайтай. Чангтэван 9-р ангийн хошууч Юхэнги рүү залгаад энэ Сөүлд байгаа генералуудыг баривчлах тушаалыг өгсөн. Шөнийн 12 цаг 5 минутанд энэ генералуудыг баривчлахаар арми нь хөдөлсөн байгаа. Энэ генералууд юу гэж зүгээр суугаад баривчлагдах уу? Нэг аргыг олсон. Тамгын газрын дэд дарга Юнсон Мин рүү залгаад за одоо болио. Солонгос цэргүүд хоёр талд ингэж хуваагдаад бие биентэйгээ алцаад явах вэ? Хойд Солонгос дайраад ороод ирвэл яах юм бэ? Та нар цэргээ татчих. Бид нар ч гэсэн цэргээ татъя. Гэтэл энэ тамгын газрын дэд дарга Юнсон Мин тэрэнд нь итгээд энэ 9-р ангийн цэргээ буцах тушаалыг өгч харъхын. Хөдлөөд 15 минут ч болоогүй Пучон АИС-аас буцаад яваад өгч байгаа. Одоо Чангтэваны үгэнд хинч орхоо байсан. Нэг хүн үлдсэн. Тусгай хүчний командлагч Чонбёнжу. Чонбёнжуг баривчлахаар тусгай хүчний 3-р ангийг явуулна. Чонбёнжу гэсэн мэдчихсэн. Энэ Солонгосын цэргийн хүч Чондуаны гарт орчлоо. Энэ Ханаавигийн гарт орчлоо гэд. Тэгээ доороо байсан цэргүүдэд явах тушаалыг өгсөн. Би ганцаараа энэ босгочтой тэмцэж байгаа төхнээ гэд. Гэтэл Чонбёнжугийн доор цэргийн алба башдаг байсан Кимуран ахлах дислэгч явахгүй. Би өхөөхлөө таныг хамгаална гэж. 3-р армийн цэргүүд өрөөнийх нь гадаа ирээд буугаараа шүшиж эхэлсэн. Чонбёнжу гартаа хажуу цээжиндээ бэртэл аваад баригдсан. А Чонбёнжуг хамгаалж исэн Кимуран ахлах дислэгч амиа алдсан. Хамгийн аимшигтай нь энэ 3-р ангийг удирдах явсан хошууч нь Чонбёнжугийн доор цэргийн алба 15 жилийн турш хашсан. Яг хүүшгэ хайрцдаг байсан хамгийн сайн цэрэг нь байсан. Кимуран ахлах дислэгчийг буудаж алсан цэрэг Кимуранта бас сайн найзууд байсан. Эхнэрүүд нь бие биенийгээ таньдаг, гэр орноороо орж гардаг. Тусгай хүчний 1-р арим тамгын газрын дэд дарга Юнсон Миний тушаалаар буцаад явсан штэ. Гэтэл Пакхиду генерал дахиад тушаал өгөөд Сөүл рүү энэ генералуудыг хамгаалахаар хөдөлсөн байгаа. Сөүлийн армийн удирдагч генерал Чангтэван эцсийн хүртэл тэмцсэн. Энэ цэргийн армиудыг оруулахгүйгээд гүрнүүдэ хааж эхэлсэн байгаа. Гэтэл Чонжуугээд өөрийнх нь яг хариуцдаггүй гүрээр нь давж орж ирээд энэ Сөүлийн удирдах цэргийн баазуудын нэг нэгээр нь эзэлж эхэлсэн. Энэ генералууд сүултээ бүр аимшигтай шийдвэрийг гаргана. Хойд Солонгостой хил дээр байгаа цэргүүдээ хүртэл Сөүл рүү татсан байгаа. Энийг нь хин хариуцдаг байсан бэ гэхлээр генерал Нутэв бас Ханаа хөгийн гишүүн. За, Сөүл тэр чигээрээ босогч цэргүүдийн гарт орсон. Чангтэван эцсийнхаа шийдвэрийг гаргана. Надтай хамт эцсийн хүртэл байлдах цэргүүд энд дүүлд бусд нь явж болно гэд. Чангтэваны хажууд 4 танк, 1 танк эсэргүүцэгч 100 гаруй цэрэг л үлдсэн. Чангтэван энэ цэргүүдэд дагуулад Сөүл рүү хөдөлсөн байгаа. Чангтэван генерал бол жинхэнэ их оронч үзэлтэй цэрэг хүн байсан. Хойд Солонгос руу чиглүүлсэн байсан пуужингуудаа бүгдийг нь Сөүл рүү чиглүүлнэ. Энэ генералууд байгаа газар руу. Даанч буудаж чадаагүй. Яагаад вэ гэхээр магадгүй буудаад жирийн ард ирэгдэн бэртэх магадaltaа учраас. Энэ үед нөгөө Америкийн элчин сайдын яам дээр очиод нуугдцсан байсан батлан хамгаалахын сайд нь
энэ генералуудад баригдаад батлан хамгаалах яамны армийн штаб дотор хүрээд ирж байгаа. Генералууд нь нийлж хагаад батлан хамгаалах сайдтай тушаал өгч байгаа байхгүй юу? Та Чангтай ван руу яриа гэд. Тэгээд уцаар ирээд чи одоо болоо зүгээр хилэлцээд ярилцаад тохиролцож болтгүй юм уу? Чамаг Сөүлийн армийн удирдахч генерал цолоос чинь халж хайлаа гэд. Тэгээд хажууд нь сонсож байгаа цэргүүд нь Чангтай ваны үгэнд орох ямар ч боломжгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгээд эцэст нь Чангтай ван өөрийнхөө арми руу буцаад тэнчэнээсээ баривчлагдчихж байгаа. Одоо нөх генералууд нь бөөнөрөө нийлж хагаад ерөнхийлөгчийнхөө өрөөнд ороод энэ чонгсон хааг баривчлах энэ бичиг баримтэн дээр гарын үсгийг зураа гэд хүчээр шаардж байгаа. Шөнийн 4 цаг 50 минутанд энэ бичиг баримтэн дээр ерөнхийлөгч нь гарын үсгээ зурсан. 1979 оны 12 сарын 12-ноос 13-ны шилжих шөнө 9 цагийн хооронд энэ бүх үйл явц болсон. Өмнөд Солонгосын эрх мэдэл босогч генералуудын гарт орлоо. Ард иргэд нь эсэргүүцэж бослог гаргаж эхэлсэн. 1980 оны 5 сарын 15-нд 150 мянган гаруй иргэд цугларч цэргийнхаа эсрэг бослог гаргасан. 1980 оны 5 сарын 18-нд Гуанжууд болсон ардчлалын төлөө тэмцлийн үеэр цэргүүд нь жирийн иргэд руугаа шууд шуршиж эхэлсэн. Бортлетон дээрээс хүртэл жирийн ард иргэд руугаа шуршижсэн байгаа шүү дээ. Тэгээ энэ бослогын үеэр 167 хүн амь нас алдсан. Ийм хүмүүс 1980 оны 8 сарын 16-нд Чэгюха ерөнхийлөгчийг хүчээр татан буулгаад 8 сарын 27-нд Чондуван. За монголоор ярих юм бол бүхийн өргөө шиг газар танил талуудаа цуглуулж хагаад өөрөө шууд ерөнхийлөгчийн суудалд хүчээр заларсан. Сөүлийн армийн удирдагч генерал Чангтэван яг энэ хэрэг болсноос хойш амьдрал нь яаж өрнсөн юм бэ? Баривчлагдаад 2 сарын турш эрүүдийн шүүлт явагдах үеэр Чангтэваны ээж аав сэтгэл санаагаар унаад өвд толцоосон. Хутлагдаад гараад ирсэн бүх цолыг нь хасч хайсан байсан. 1981 оны 4 сард Сөүл их сургуульд явдаг байсан хүүн амь насаа алдсан цогц нь олддог. Тэгэд энэ хүүн яг юунаас болоод амь насаа алдсан тогтоогдоогүй. Чангтэван өөрөө 2010 онд өвд олсон. Эхнэр нь 2 жилийн дараа амиа хорлож өгсөн байна. Тусгай хүчний командлагч Чомбионжу Солонгосын тусгай хүчний армиг бүгдийг нь удирдах хэрэгтэй. 1 3 5 9 гэтэл 1 3 5 нь бүгдээрээ энэ ханаа хувийн генералуудын гарт орсон. Өөрөө яг хүүхд шигэ ханддаг байсан. Доотх цэргүүд нь өөрийнх нь эсрэг өөрөөс нь урваад босоод ирж байгаа байхгүй. 2 жил шоронд суугаад суллагдаж гараад нутаг бутсан байгаа. За тийм 89 оны 3 сард уулнаас цогцсон олдсон. За энэ урагч гэж хэлэх юм уу, энэ босогч гэж хэлэх юм уу, энэ генералууд бол бүгд өндөр албан тушаалд ирвцэн. Чондуван өөрөө ерөнхийлөгч болсон. Чондуваны дараа Чондуваны найз байсан Нутэу бас ерөнхийлөгчийн судал заларсан байгаа. За ерөнхий сайд, батлан хамгаалахын сайд, армийн штабын дарга гэдэг энэ өндөр өндөр судлуудад бүгд энэ Чондуваны бүксийг долоож исэн генералууд очиж суудагсан байгаа. Энэ түүхээс харахад ерөнхийлөгч Чэгюха батлан хамгаалах яамны сайд байсан Нужэхён. Энэ хоёр хүн л зоригтой, өөртөө гэсэн үзэл бодолтой, ямар суудл дээр ямар үүрэг оролцолтой байгаагаа ухамсарсан болвол энэ Чондуаныг шууд баривчлал цэргийн шүүхээр оруулаад цаазаар ахуулах ялыг өгөх байсан. Ерөнхийлөгч нь батлан хамгаалах яамны сайдтай ярилцшиж болно гэдэг. Нөгөө батлан хамгаалах яамны сайд нь аль хэдийн цухтаагаад айгаад алга болсон байдаг тийм. Тэгэд энэ хооронд нөгөө нэг босогч генералууд эн төлөвлөгөөгөө биелүүлэх цаг хугацааг олгочихж байгаа байхгүй. Бид нэг зүйлийг анхаарах ёстой. Өнөөгийн цагт ард иргэд руугаа бууд тулгаад ч юм уу зодож сүрдүүлж айлхаха болсон. Ерөөсөө хууль батлаад хуулиар ард иргэдээ батжээ гэдэг юм. Энэ улсын хурлын гишүүд өөрт нь хэрэгтэй, өөрт нь ашигтай өөртөө хэрэгээс мултарч чадах хуулийг л баталж байгаа. Түүнээс бол ард иргэдтэй тийм ээлтэй хуулийг бол батлахгүй байгаа. Та бүхэн хоёр нүдээр харж байгаа. Удахгүй сонгуул болох чинь сонгуульд идэвхтэй оролцоцгоогоорой. Ялангуяа залуучууд маань сонгуульд идэвхтэй оролцоорой. Хин нэр дэвшиж байгаа. Сайн судалцгаагаарай. Тэгээ өнөөдрийн бас яадаг дугаар таамт хэлсэн үзвчд та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл залбоо тв дээр дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төр баяртай.